Тэгээ тавгаас шууд Wi-Fi орж ирнэ. Тэгээ одоо энэ ингээд энэ том нэстэг тав байна. Энэ нэстэг тавыг яаж тайлбарлах вэ? Архангай аймгийн Тамир сумын ойролцоогоор юуны өвтргийн юу гэлээ? Эдгэр градус төр ийм одоо таван антай таван одоо хар гаригийн тав шиг ийм үүдтэй үйл харагдлаа. За уруудаа хаах. Манаас ч одоо шиг.
gaan. Bij je job moest je je hebben die jaren te hinden. Wat moest je wat erin moest je gaan doen? Je hebt het goed die jaren te gebracht. Dan moet je weg komen. Het is misschien dan moet je weg. Машин дотор ороод хэрэггүй. Уу машин дотор байгаа хэрэггүй юм байна л та. Бүгдээрээ машинаас гарах хэрэгтэй байна. Сургуу бид нар одоо ингээд хэдэн километрийн дараа Цасмал руу орчихъя гэж бодсон. Тэр сая өчигдөр цэцэрлэг хөтмөн ахын ажил хөтмөн амжилттай тоглоод тэгээд өнөөдөр одоо мөнгөлөд явж байгаа та тэгээд зам болсны тэ яригтай байна. Уул нь гайгүй замаар явж байна тэ удаан явлаа гэдэг өдөр гарсан чинь. Тэгсэн чинь одоо яг энэ нэр бол одоо яг энэ даваан дээр нэгэн юм ирсэн. Машин тэрэг бол ирсэн шууд уулгач. Я зам мам застэр настэр юм гэж юу байт юм байна уу гэж тарсан. Гайхамшигтай зэрлэгэрэй байт юм шүү дээ. Баа юм. Маш баа. Яста мундаг жолооч нартууд болдаад энэ хажуу тал руугаа тулаад орчлоо. Бараг л манай машинхаа зарим нэг нь хашгирал бид тэлэр чимэг чимэг үгээр би яг кино үзээд явчихсан байхгүй юм шиг. Тийм болчлоо цаад. Ямар ч хэлсэн бид нэр ойрхон газраас одоо энэ хурц мөрц том мөн очиж байгаа гэдэг чинь даваад өмсөний амтлаж байгаа гэж байна. Аа? Араас татчих байгаа болохоор гайм байна уу? За. Аа. Одоо шалтан болдош урд нь чулуугаа ийх үү? Өөр. За одоо контрол болчих шүү. Тэр чулуу гараад ирэх юм аа. Тэр зүр боож. За ёо. За ёо. За ёо. Одоо дур айтага авч болчих тийм байна. Зөөлгөө. Дөө дөө дөө. Баран дугаа яваарай. За, за орон тав. Жохон цааша дараарай. За, чулуу хэрэгтэй юу? Болдоо. Захлаач ээ. Явсаар нэг нэрлээдэ болгоод өгдөр хөрхнээ. Хөвсгөл гэдэг аймаг чи яасан ч болов юм. Яасан ч гоё гэрэлтэй юм те.
Гэхдээ хэн гоё аймаг байна да. Бусад аймагуудыг бодоход бас гоё харагдчих шүү. Бүр өрчлөө. Аа, яна ноч тарэ. За нуруугаа авчив да. Тас. Мушин дүүснэ тэ. Түгөө надад хэлсэн дээр. Кинон дэс чинь амир амир. Мөн сайн нэг орос кино үзсэн чинь таксинд ч одоо чи машины энэ сандад басна цүгэн авчдаг шүү дээ. Тэрийг үзлээ би ямар ч юм машины төгжгээд байгаа юм байна. Ой байса би өөр юм дөрөв авчих. Ну чё Дима устал? Сегодня молодец. Это ваша победа, да? Не получится. Не получится. Да, долго будем вместе это хор исполнять. А ты ему наушники купи или подари? Да, да, вот. Очень хорошая гостиница. Сказали, что 10 километров, кажется, 40. Ну да, вот. Как-то говорю, а если не знаю, да, там.